За баярлаа. Төсөв өөрөө тэлж ерөөсөө болохгүй. Одоо Монгол улсын төсөв бол нэг 10 их найд орчинд байх ёстой гэдэг зүйл байхгүй л дээ. Тэлж болно. Гэхдээ тэлэхдээ үр ашигаа үзүүлдэг л байх ёстой. Сангийн сайд жавхлан сайд томилогдсоноос хойш одоо Монгол улсын төсөв бол даабалдаад олон дахин нэмэгдсэн. Төсвийн үр ашигийнхаа дүн шинжилгээг ер нь хийсэн болов уу гэж. Төсвийн тухай хуулийн 14-р зүйлийн 14.211 төсвийн зарцуулалтын үр ашигийг сайжруулах, үйл ажиллагааны үр дүнг дээшлүүлэх, чиг үүргийн давхардал, хийдлийг арилгах, бүтээнжийг дээшлүүлэх, төрөөс иргэдэд хүрэх үйлчлэгээний чанар хүртээмжийг сайжруулах зорилгоор өөрийн эрхлэх асуудлын хүрээний агентлаг төсвийн бусад байгууллагад 3-5 жил тутамд нэг удаа чиг үүрэг үр дүнгийн иж бүрийн шинжилгээ хийж үр дүнг засгийн газар танилцуулна гэдгийг заалттай. Энэ юу ч хэрэгждэггүй нэг юм заалт баг. Одоо би энэ сууж байгаа яг сайд нараас тухай бол бүрдэн хурлын дараа яг сайд нараас хариулт авмаар баг. Эрүүл мэндийн сайд одоо сууж байна. Бид хоёр хаан уул дүүргээ сонгогдсон. Хаан уул дүүргийн эрүүл мэндийн төвдөр чи хамгийн сүүлийн үеийн жишээ. Бэйлэчгүй байж тэ тэнд эмч нар. Тэнд яг юу болоод байгаа? Тэгээд тэр төсвийн зарцуулт үр ашигныг хаан очоод байгаа. Энэ тухай эрүүл мэндийн яамн дээр тэр харьяа агентлагууд төсвийн байгууллагуудад дүн шинжилгээ хийгээд энийг засгийн газар танилцуулсан зүйл байдаг юм уу? Одоо энд байгаа бүх сайд нарыг хариулаад өгөөсө гэж бодож байгаа. Сангийн сайдын хувьд одоо яг энэ Монгол улсын үүсийг үүдэнд нь сууж байгаа хүний хувьд таны үед гарсан том том хулгаанууд энэ дэр ер нь одоо хаана асуудал үүсээд энэ төсвийн сахилгын готын асуудал энэ дэр дүн шинжилгээ ер нь хийж үтсэн байд юм уу? Хэрхэн сэргийлэх үү? Яах вэ гэж? Ягаад тэгэхээр одоо ингээд төсөв тэлээд төсвийг нэмж болно. Бид нар том том зориг тавиад том том асуудлуудаа шийдэж явж болно. Гэхдээ бид нар энэ таны үед болсон том том хулгаанууд их олон хулгаанууд байгаа шүү дээ. Энд дээр ямар дүн шинжилгээ хийсэн бэ? Дахиад одоо 35 их найд төрөг хулгай гарсныхан дараа сонсгол гэдэг бол олцоод байна л да. Тэгэхээр энэ дээр сангийн сайдын үед ямар дүн шинжилгээ хийсэн бэ? Тэгээд энэ яг одоо байгаа сайд нараас бүгднээс нь асуумаар байна. Яг энэ дүн шинжилгээ хийгээд засгийн газартаа танилцуулсан түүх байна уу? Тихүү, тихх бол хизээ, яаж гэдгийг бас тодорхой хэлмэр. Яг энэ үр ашигийнх нь үр ашигийг нь дүн шинжилгээ хийсэн. Төсөв төлөөдөр чинь нэг томруулдаг ямар ч үр ашиггүй байдал байж болохгүй шүү дээ. Энийгээ дүгндэг байх хэрэгтэй. Дүгнсэн юм уу гэдэг нэг асуудал, дүгнэх юм уу хизээ гэдгийг тодорхой сайд нар хэлээд өгөөч. Тэгээ байхгүй танхимд байхгүй байгаа сайд нарыг дуудаж бас асуумаар байна. Тэгээд их хурлын дараа яг сайд болгоноос асууад өгөх. За баярлалаа. За хариулъя. Өнгө сайхан сайд. За гишүүний асуултанд хариулъя. Тэр хаан уул дүүрэгт хаан уул дүүргийн эрүүл мэндийн төвдөр үүсээд байгаа асуудал бол төсөв мөнгөхөөс илүү байгууллагын удирдлага зохион байгуулалттай холбоотой үүсэж байгаа асуудал юм билээ. Тэгээд санхүү төсөв мөнгөний хувьд эрүүл мэндийн даатгалын санх хүнд байдалд байгаа гэдгийг одоо энэ эрүүл мэндийн сайд дээр томилогдсон өдрөөс хойш л ярьж байгаа. Гэхдээ өнөөдрийн байдлаар ямар нэгэн байдлаар эмчилгээний эмч ажилчдын цалин мөнгө урамшууллыг тавьж чадахгүй хэмжээнд бол өнөөдөр нөхцөл байдал тийм дээр хүрээгүй байгаа. Тэгэхээр энэ бол илүү их байгууллагын удирдлагын санхүүгийн сахилгауд дотоод менежмент зохион байгуулалттай холбоотой үүсэж байгаа асуудал болов уу гэж бодож байгаа. Дүүргийн эрүүл мэндийн төвийн удирдлагыг шууд томилдог одоо шууд эрх мэдэл нь байдаг газар бол нийслэлийн эрүүл мэндийн газар шүү дээ. Тэгээ нийслэлийн эрүүл мэндийн газар нь нийслэлийн захирагчаа одоо захирагддаг. Тэгэхээр бид нар эрүүл мэндийн яамнаас бол нийслэлийн эрүүл мэндийн газарт энэ хаан уул дүүргийн эрүүл мэндийн төвдөр хурдан шуурхай ажил дээр нөхцөл байдал дээр нь газар дээр нь очиж танилцж хурдан шуурхай арга хэмжээ авч эмнэлгийн тусламж үйлчилгээний тасралтгүй байдлыг хангаж ажиллах шаардлагатай байна гэдэг энэ албан тоот бичиг юм хөргүүлсэн байж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо нийслэлийн эрүүл мэндийн газрынхан арга хэмжээг авч ажиллах болов гэж ингэж харж байна. Эрүүл мэндийн яамны хувьд бол эрүүл мэндийн салбарын төсөв мөнгөний хувьд бол одоо бид нар бол байнгын одоо энэ төсөв мөнгөн дээр бол хяналт, үнэлт, дүгнэлт хийж ажиллаж байна. Ингээд өнгөрсөн 3 жилийн хугацаанд төвлөрөх ёстой 218 тэрбум төвлөрөөгөөс үүдэлтэй оны төгсгөл рүү ер нь цалин мөнгөө тавьж чадахгүй байх хэмжээний ийм эрсдэл учрахаар байгаа гэдгийг бол одоо байнгын одоо засгийн газрын хурал дээр хэлж танилцуулж явж байгаа цаашдаа ч ер нь төсөв мөнгийг хамгийн гол нь үр ашигтай зарцуулах талаас нь бид нэр оновчтой бодох хэрэгжилтүүдийг хийж ялангуяа эрүүл мэндийн даатгалын сангийн энэ зарцуулалтыг бид нэр илүү их өрөөгөөчтэй болгох дээр даатгалын сан болон
эрүүл мэндийн байгууллагууд дээр бид нэр тодорхой бодлого гарах хэмжээнүүдийг авч ажиллавал үр ашиг үр өгөөжийг нэмэгдүүлэх боломж байгаа юм бэл. Нөгөө талдаа бид нэр энэ салбар зарцуулагдах гол санхүүжилт хийдэг даатгалын сангийн орлогыг нэмэгдүүлэх дээшлүүлэх бодлого эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн дээр бид шинжилсэн найруулга хийж ингэж бодлогын томоохон арга хэмжээ авах явахгүй л энэ орлого их үүсвэр талдаа байнгын дутагдaltaй яваад байгаа учраас өнөөдөр юмж имлэгийн ажилтын цалин мөнгөнд урамшууллын асуудал бол ер нь шийдэгдэхэрэггүй байгаа. Тэгэхээр бид нэр хоёр талаас нэгдүгээр сангийг зузаадах орлого талаас нь нөгөө талаас даатгалын сангийн үр өгөөжтэй зарцуулах талаас нь бодлогын төвшөнд маш сайн хэмнэл зохицуултыг хийж ажиллавал биднэрт их боломжууд байна л гэж харж байгаа. За баярлалаа. За сангийн сайд болдын чухал нэмж хариулъя. За дотоод сумын гүшүүний асуулт нэрийлье. Эхний асуултад санал нийлж байна. Ер нь төсөв өөрөө энэ эдийн засгийн хөгжлийг дэмжих эдийн засгийн өсөлтийн одоо үржүүлэгч нь байх ёстой. Төсвийн өөрх нь бас суур хоёр зарчмын нэг нь. За нэгдүгээрт бол одоо төрийн үйл ажиллагааг тасралтгүй байх санхүүжүүлэх бүрэн үүрэгтэй. Ийм үндсэн хоёр үүрэгтэй гэсэн үг. За харин дотроо бид нар алийг нь одоо урагшин төлөх үү, алийг нь одоо багасгах үү, алийг нь оролцоог нь одоо зөвхөн хэмжинд байлгах үү гэдэг бол төлөвлөлт. За энэ урт хугацааны одоо бидний алсын хараа энэ бүх зүйлүүдтэй уялдаж явах ёстой. За ингэж эхний асуулт. За хоёрдугаарт. За ийм байгаа шүү. Төсвийн тухайн 14.2.11 дээр байгаа таны төрөний за хилдэг заалт. За энэ дэр засгийн газар өөрөө дотроо маш том одоо функцтэй. Энэ засгийн газрын хэрэглэх газар за дээрэс нь хэл шалгалтыг хэрэгжүүлэх бид нар бүр бие даасан сайт тоосон л одоо зам шүү нэ. Сайт тоосон байгаа. Тэн дээр бүх хяналт тавих. За гүйцээж хариулъя. Жохлон сайт. За инженерчл энэ одоо хяналт тавих загварчлалын асуудлууд одоо процесс өөрөө яг ингээд шинжилэл нь явагдаж байгаа. Өөрөөр хэлбэл бүх одоо сайд төсөв хэрэглэн захирч нарын үүрэг функц дотор одоо ард олон нийтэд одоо ээлгүй давхардал ихтэй өөр ашиггүй одоо зардал гаргаж байгаа ийм ямар функц үүргүүд байна. За энийг нь одоо арилгах, танах, хязгаарлах за энэ процессыг яг ингээ хийгдэд явж байгаа. За сайд бүрийн хувьд засгийн газар дээр тайлагнах үр дүнгээ одоо тооцоолох энэ бүх зүйл жил бүр хийгддэг. Лотосон бүгш нэ. Жил бүр хийгдээ. За энийг ингээд бүр сайд бүрээр нь үнэлгээг нь гаргаад за бүр ингээд дарааллыг тавиад за хамгийн үр дүнтэй ажилласан нь одоо энэ яам байна? Энэ төсөв хэрэглэн захирах чинь ингээд бүх зүйл ингээд энэ ном журмынхаа дагуу энэ хуулийн юуны хэн шалгалтын хүрээнд явагддаг байгаа гэдгийг хэлий. За шаардлагатай бол энэ мэдээллүүдийг бас хөрвүүлж болно. За сүүлийн 4-5 жилийн хугацаанд гарсан энэ одоо нийгмийн цочроос нь За гүцээж хариулъя жоглон сайд. А томоохон одоо энэ хэрэг ялангуяа уул уурхай чиглэлийн одоо нүрсний чиглэлийн болон хөгжлийн банк гэд энэ бүх зүйлүүд төр засгийн газар өөрсдөө шүглүүлэгч үүрэг гүйцэтгэсэн гэдгийг би бүр тодруулж хэлье. Бүх зүйл төр хөгжлийн банкийг засгийн газар энийг өөрсдөө асуудлуудаа гаргаж тавьсан. Бүх одоо энэ нүрстэй холбоотой болон бусад олон зүйлүүд төр одоо шаардлагатай хатууч гисэн одоо шатараа дарамжнуудыг авсны үр дүнд өнөөдрийн энэ эдийн засгийн бас нэг одоо хөнгөлөлт үзүүрт гэрэл харагдаж байгаа доктортой байдал бий бас. Ялангуяа хөгжлийн банк дээр авч ирж үзсэн арга хэмжээний үр дүнд одоо хэдхэн алхмын цаанд байсан Монгол улс өөр хөгжлийн банкаа дагаад дефолт зарлах энэ эрслээс бид нар гарч чадсан. Бид 25 26 онд одоо хуваарь томоохон үр дэл бүрүүдээс одоо бид зохицуулалт амжилттай хийж чадсан. За тэрний үр дүнд өнөөдөр бид зээлчих зэрэглийнхэн 3 компанийн 2 дээр нь ямарч вэсэн одоо үнэлгээ минь тодорхой хэмжээнд бас За баяр мөнгнөө баяр баттар гэшүү